Аа, би гуйч. За салгасан дээр баха. Авчаа та энийг ав. За, ах нь үхэр тэрэг хэрэглэж байсан. Би өсгсөн байсан. Айлаа нүүлгэж явдаг. Одоо дээр үе чинь одоо айлыг өсөг тэргээр ингээд нүүдэл цуснандаа гардаг, өвзөөндөө буудаг. Одоо тэгэхэд би гүсэг тэрэг хөтөлж идэв. 10 гаруй өсгөг тэрэгтэй ингээд айлуудаа ингээд нүүлэн гүсэг тэргүүд нь хэрэгтэй. Дээрээсээ энэ уламжлал аваад гүсэг тэргээр чинь нүүдээ хийдэг, тэмээгээр нүүдээ хийдэг. Энэ улам машин гэж байгаагүй, гүсэг тэргээрээ наашаа цааш гүсэг тэрэг чинь бол ер нь их одоо тэрийг хая хүүгээр энийг уламжаа одоо энэ үр хүүхдээ ч гэсэн одоо би ер нь тэгж санадгийн. Түлээ түшээ авчина, нүүдлээ судлаа хий чинь машины л хийдэг юм хийн штэ. Одоо үе чинь бол одоо харин одоо машин техник хөгжсөн болохоор тэр ер нь машин их гэдэг. Энийг уламжлал ирсэн энэ гүсэг тэргээ бол энэ улсууд бол эдэлж явах хэрэгтэй байна. Малаа сургаж явах хэрэгтэй байна. Одоо нэг ийм одоо нэг нүүдэл суудлал хийх гээл нэг төлөө зөө нэг машинтай нэг машин гарахгүй ингээл энэ иймэрхүү л байж штэ. Тэгэхээр одоо энийг үсэг тэргээ бол уламжилж одоо ингэж явах ёстой байна. Ер нь одоо энэ залуус бол үр хүүхэдтэй одоо би ч гэсэн одоо тэгээд өө тань юу машин энэ гүсэг тэргээ хөлдөө түлээ түшээ авчин морио унаад малдаа явчихна. Тэгэхгүй одоо чи одоо ерөөсөө тэрийг мартах гээд байгаа юм шүү. Бараг мотоциклоор явдаг, машинаар явдаг одоо тиймэрхүү. Энийг хүн хуучин уламжлалаа бол жоохон яагаад ингэж л явмаар байна. Миний бодлоор санаагаар би буруу зүрүү ярьж магадгүй зүгээр. Гэхдээ энэ уламжлалаа алдахгүй, энэ одоо үлдэж байгаа энэ залуус бол одоо энэ улсдаа бол ер нь гүсэг тэрэг малаа ч гэсэн эдэл сургаж номхруулж одоо ингэж байвал болмоор байна даа. Янз. Нэр байгаа юу гэх. Байгаа. Хэн? Мөнгөө гэдэг. Мөнгөө. Тий, нэр нь. Хой, Мөнгөө. Мөнгөө, Мөнгөө. Үу, сонсож байна. Яа Мөнгөө гээд нэрлэсэн? Аль энэ алгын нэрийг бол мөнгөн бүхстэй болохоор. Мөнгөн бүхстэй. Аа. Ингээд алгын чинь мөн Мөнгөн бүхстэй. Тий. Яг мөнгө шиг ингээд юу харагдаад байгаа, мөнгөн бүхстэй ингээд. Монголын үхэр сарлгийн бух дагах юм бол наран хайна. Наран хайна. Сарлын хүнийг Монголын бух дагвал саран хайна гэдэг чинь. Тэр хоёрын ялгаа нь тэр үү. Тэр ялгаа нь тийм. Тэр нь сарлгийн үхэрнийх гэсэн үг. Тэр бол одоо Монголоос гарсан сарлаг бух дагасан Монголоос гарсан. А энэ болохоор жинхэнэ Монгол бух дагасан Монгол. Монгол үхэр. За. Ийм л хоёр ялгаа байна. Ах нь одоо ёстой хар багаас нэг сардаг юун дээр суусан манай аав юу өсгдөг одоо намайг одоо хайнаг хэцээ одоо ёстой мундаг хөрхөө хамгийн бүтээдэг хөрхөө. Нэг үхэр чинь юу нэг 15 жил хөллөнө хөрхөө. Тий. Шүдэнгээс нь юу гэдгийг хөлддөг. Тэгээ ингээд сургачихсан ингэж амар байдаг۔ Нэг хүний ингээл гараар ингээд сурчих юм бол амар байдаг۔ Ингээд ачаа мачаа юу. Одоо нэг одоо бол нүүдэл мүдэл болохоор одоо энийг л аваа явуулсан шүү дээ. Одоо илүү бол одоо энэ манай монголчууд одоо энэ одоо үеийг л одоо ингээд нэг таслахгүй шиг ингээд нэг хайныг хөллөөл хүтэргээ гэр мөрөө нүүдэл болохоор бид чинь одоо ингээд юу нэг гурван хайнаг мөнгө хөллөөл гэрээ ачаад явдаг шүү дээ бид чи одоо.